got so motherfucking design on right now. Break it down, break it down, break it down. I got three old thoughts on the block. Шүндөө. Өлсөө дэм идэхээр гарч үтсэн юм уу таа. Бог идмэ санагдаад. Гадуур жээ сурч. Зэр мэг ундаа. Ганц өнөдөр л чи. Яа тийм те. Бороо сайхан. Иднэ. Гэртээ ороод ирлээ. За. Ийм оруулж авсан. Ийм сэн пав шиг савлгаатай ийм том кола гарсан байлээ. Тэг ингээл харуулч. Ингээл чамчи будаатай дог. Хажууд нь шарсан шаржануур нөгөө хачир. Зааг. За ийм болж байна. Үүн тэн чирээ байгаа л та. Лав жаргалтай ойрхон байхын тулд. Буугны пластик хэрэглээнд амар дургу. Халуун хоол хүнс идэх дургу тэгээ. Захиалгаа бол уг нь идвэл муу юм байгаа. Тэгтээ яалтчгүй. Идмээр байгаа юм би одоо яах вэ? Ганц удаа тал. Нэг хиддэггүй юм уу? Юм уу? Өнжөлд нэг л идчих. Бодлоо яриад байгаа. Тааш дуртай юм болохоор одоо яах вэ? За одоо энэ нэг кино эхлүүлээд галтаагоо дэлбэрсэн байна. За. Идлээ. Олооны эдгээрээ сундуу хийж байна. Машины хар зах байлаа. Машины хар зах авч үзнэ. Баахан машин авна. Баахан машин ачуулна. Хамгийн сайн ингээд ингээд мөргөлөө мөргөлөө тавьчихна. Одоо нэг машины хар зах дээр ирсэн байна. Мадрид юм байна. Амар их машин. Энэ жижигхэн зах юм шиг байна уу? Цаашаа бүр амар том зах байлээ. Ямар тийм яа. Энэ чинь нэг Range Rover дотороо суучлаа. Ямар хоёр машин гэж боддог байсан машин ямар жижиг юм бэ дотор. Ой. Салон ямар юм бэ? Нэ, нэ, нэ. Мяа энэ. Шин лагл машин үсттэй. Аа ц ц ц. Энэ санаатай машин биш. Панамаар. Аль? Панамаар. Аа Porsche юм уу? Суугаад яах гэж байна. Ингээл юм байна да. Аа? Porsche гоё юм байна уу? Салон жижигхэн байна уу? Дөрөв хүн суух юм. Надаа гурван сууж болдгүй юм байна. Энд яасаад юм. Аюу сайн юм шүү дээ. Энэ бүгдээр салгацсан байдаг юм тий. Аа? Бүгдээр салгацсан байдаг юм байна. Аккумуляторыг салгацсан байдаг юм. Тэгэхгүй бол унаа авчих. Энэ нөгөө янзын машин гэдэг юм байна. Ганц машин авах. Айгу машин бүгд таах юм аа. Энэ бол өсө гялгараа идэв байна уу те? Тийм бай. Хайгуул авчих гэсэн чи. Mercedes-Benz. Ойр зурган цад яах вэ те? Гайгүй шүү дээ. Ойр зуртаа бол зүгээр шүү дээ. Хоолны юм бол шүү дээ. Гадуур өмнө юм бол юм бол. Тэр машин үзсэн. Энэ тэр угаасаа заргсан ч юм уу? Яатсан машин төгжөөтэй шүү дээ. Үгүй. Баярлалаа сайхан хийсэн байна. Болж чи над таалагдж байна. Янз. Би одоо 1 2 дугаар зэргийн тоглож хоёулыг нь авцсан. За одоо дараагийн хоол гарахаар харуулна. Би зүүн гамсч. Сайхан болсон шүү. За гоё хоолтой газар байна. Цөөн гоё харагдах юм. Том том хэмжээтэй байна. Тэр Бууж бол өнгөлөг байна. Нөө залуус гээд хоолны газар өгдөө шүү дээ. Тэдний хоолны амт нууцтай болсон. 근데 би очиод нэг банк ялцлах гэж очиод. За, аваа хааслаа. Цайтайгаа л үлээ. Тийм бод. Бод шүү. Мөн үү шибарио. Мөн. Тэр зүйл явсан шүү дээ. Заргсан шүү дээ. Тэр 13 сая гэх юм бол амар үнэтэй гэсэн үг шүү дээ. Hey, hey guys. Хаагур авах юм тийш. Лифт маань. Нэг утсаа мэдэн шүү дээ. Гар нэрээ идэх утсаа. Hey, манайхаа өнөөдөр би та бүхэнд нэгэн шилдэг юм хийх хүлээ. Эдний гараж гоё шүү те. Би гоё нэ. Гараж гоё нэ. Гараж гоё. Гараж ганган залуу юм аа. За цоолны газар руу ороод бич та. За бит хоёр Яа. Одоо хоёр хоол идэх гээд. Ха? Бомба болгож шүлгэн. юм чүү. Дээр орох гээд орч чадаагүй. Газраа ороод Ой, ирсэн. ирдвэ. Ирдвэ орон ганц чи орж шүү. За за хоол идэхээр харуулъя да. Ажумаа шилжчихэ. Хоёул чи ойр тоод идэг юм биш те. Гадуур явж. За. Энд нэг хүний төрсөн өдөр болж байна. Тэгээ төрсөн өдөр хажууд нь хоёр цэрэг сууж байна. Өнөөдөр хийх юмгүй тааш. Онтож унтж жагаад гарч ирж хоол идэхээр гарч ирэхэд галби гэдэг хоол идэж байна. Баярлалаа. За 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 хоолоо идлээ шүү. За одоо бэлтгэлээ айлахаар нэг иднэ. Тэгээ ерөнхийдөө бэлэн болчлоо. Камер дээр юм жоох харагдаад байна ш. Солонгосын сар ийм том байгаа шүү дээ. Ийм том. Өглөөний 8 цаг сар жаргаагүй байж шүү дээ. Ажил руугаа явъя да. Өнөөдөр хоёулах нь ажил. Тийм ээ. Сайхан өдөр. Хоёулах нь ажиллах сайхан өдөр. Дарагч байхгүй, солонгосч байхгүй, нөгөө хоёрч байхгүй. Сайн юм. Байж байгаа юм витаминууд аав. Чипс идэл тэгэл Арын өрөө олж идэх да. Зураг гарч ирээгүй. Лазер дээр юм хийх ёстой гоо. Зураг гарч ирээгүй. Йой та. Арын өрөөнд орж гэвтий. Компьютер руу зураг оруулахаар нь лазераар юм ацснэ. Яг нэг самшлан урж ирж байна. Энэ үнийг харуулах уу? Энэ үнийг юу гэж байгааг. Энэ ингээ өвчиж. За. Бичиж байхдаа камера эргүүлж болд юм биш үү? Юу? Миний энэ нэг өөр төрлийн камер. Баян тий. Тийм ээ, гоё юм. Thank